Сайн байцгаана уу ээжүүдээ, охтуудаа, бүсгийчүүдээ. За, ээжүүд өдөр бүр гэртээ юу хийдэг вэ? Сэдвийн маань зураг бичлэгийн маань нэг хэсэг болох манай өглөө сэдвт бичлэг маань тавтай морилно. Та япитээр өнөө өглөө ах эгч хоёроо цэцэрлэгт үргэж өгчөөд аавыгаа ажилд нь гаргаж өгчөөд 30 минут гадаа салхилаад ирээд одоо таяа дүүр амраад 10 минут мүүлдэг үзэж байгаа хооронд нь Мигас гэрийнхэн ажлуудыг амжуулах гэж байна. Өглөөсөө цэцгээ өвслөн, загсаа олно. Нилээх ажилтай. Хамгийн түрүүнд би ус уудаг байгаа өглөөсөө галтганд орж ирээд. Өнөөдөр компот чанаа. Бэлдүүчнээс жимсэн гаргаад тэгээд перлог өнөөдөр чансан байгаа. Каш таа болохоор сүйтэй өн. Би болохоор сүү зүгийн балтай. Цагаан унгаа витамин авын заавал. Тэгвэл дараа нь мартчих гад гэдэг. Яг л зуршил болохгүй бол энэ хооронд компот мөн болчихсон. Одоо тайвтай компот авнаа. Өвлийн улиралд байнга чанжууж байл. Витаминаар дутагдахгүй. Витамин С дээр тусмаа. Тэр таяа компот ууж. Саруулаар. Загсныхаа гэрлийг асаагаа, загсаа хооллонгоо. Гэрээ зөвлөнэ. Өглөө болгон би хүүхдийн өрөө, коридор, ариун цэврийн өрөө, угаалгын өрөө, унтлагын өрөө. Галтгаа. Ер нь бол том өрөөнөөс бусдыг нь өглөө болгон цэвэрлэдэг байгаа гэс. За ерөнхийдөө нэг 40-50 минут орондоо. Өнөөдөр арай эрт босоод би хүнжлийн даавар суулсан байгаа хүүхдүүдээ. Өглөөний цэвэрлэгээ бол ерөнхийдөө нэг аяг таруу багтай нийлээд бараг 2 цаг болдог. Тэгээд цэвэрлэгээ нь өндөр бас өдөр дүүшин орж нүрээ будж амжих хэрэгтэй гадаа гарахаас өмнө. Энэ талаар тусгай бичлэг байгаа би доор линкийг оруулж хэрэг тавих хэрэгтэй бол ороод үзээрэй. Тасаас оруулна 7 хоногт 3 удаа би шал угаадаг байгаа. Өнөөдөр бол шал угаахгүй өдөр. Тоос суруулах, тойл угаах хоёр бол миний бараг гэж өдөр болгон хийдэг ажил. Бага насны хүүхдтэй айлууд бол ойлгох баг. Тоглоом ураах, тойл угаах. Ариун цэвэр өрөө цэвэрлэх. Өдөр болгон яалтчгүй хийх ажлуудын нэг. Та бүхэн маань гэсэн гэртээ яг л ийм ажил хийдэг байх гэж бодож байна би. Коридорын шалыг бол би өдөр болгон угаадаг байгаа. Орой унтахаас өмнө. Тэгээд өглөө манайд гараад бодломсоогоор авсны дараа заавал тоос суруулах бол болохгүй байдаг.
Одоо бид хоёр 12 цаг гээд воког сургуулиас очиж авахаар явж байна. Ерөнхийдөө өглөөний гэр зөвлөгөө бол ингэж болоо. Тэгээд баг 50 сүж цай ууцаа гардаг юм гээд олон хүүхдтэй айлууд бол ойлгох уу. Тэгвэл баярлалаа. Дараагийн бичлэгээр ингээд уулзцгаая. Дараагийн хэсэг удахгүй орно гэж найдаж байна. Баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлцгээе.